Монголчууд эртнээс нааш зөв бэлэг шинжлэхүйн өндөр соёлтой харагддаг юм. Учир нь нүүдэлчдийн амьдрах хэв маяг зан заншил, амьдарч байгаа газар нутаг, цаг агаар, ажил үйлдэл нь хүссэн хүсээгүй зөнтэй байхыг шаардна. Амьдарч байгаа газар нутгийнхаа ширхэг өвс, ширхэг чулуу, малынхаа зан авир байдал, яс үс, аргал хомоолоос өксүүлээд од гарагсын хөдөлгөөн, нар сарны байдлаас ч цаашдынхаа амьдрал ирээдүйг тодорхойлж зохицож чаддаг хүмүүс. Өдөр тутмын амьдралдаа байн үйлдэх зан үйлүүд, эд хэрэглэгдэхүүнүүд ч мэрэг төлгийг томоохон хэрэглэгдэхүүн судлагдсан болгодог байна. Тухайлбал алганы хээ, лаа, чулуу, сул зэргээр мэргэлж байснаас хамгийн өргөн хэрэглэгдэж байсан нь далны мэрэг юм. Энэ дал гэдэг эрхтэн байна. Энэ малд, хүнд. За тэгэхээр энэ төр дотор хоньны дал гэдэг бол бас хөрөнгөс юм аа. Далны дундаас хоньны дал бол их мэрэгтэй юм аа. Их зөнтэй юм аа, бэлэгдэлтэй юм аа. Учир утгыг агуулсан нууцтай юм аа. Тэгэхээр бол энэ монголчууд бол хүнс гарахтаа за зүгээр захын нэг хонь, нэг захын нэг төлөг бариад яачихгүй шүү дээ. Тэгтэл за энэ цусаг хоньыг барья. Энэ жил сав барьлаа. За энэ эрд төлхийг барья. За энэ сава хоньыг барья. Энэ эр хоньыг барья. За энийг хүнсэндээ хэрэглэе гал. Сүүл ууцыг нийлж үзнэ. Далыг нийлж үзнэ. Тэгж жагаад нэг хонь гаргалаа л да. Тэгэхэд бол тэр хоньны тэр олон тэр эд эрхтэн саях юм байхгүй. За тэр бүхэн хүнс гаргаж гид сайрлагч байхдаа мал тохиорч байхдаа тэр дотор уйланхаа да тэр шимиж за тэр яснууд хавирга тэр нурууны үе хуушиг элэг зүрх энэ бүхнээрээ нутг орон хүн амтэн нүүдэл суудал бүгдийг ингээ тандаал мэдээд хүн хүнс гаргахад уйлахыг наваад ингээл эцгэж за энэ цэцгэгчээс ямар хөвгт гарах нь за долмоогоос ямар хөвгт гарах нь урнаагаас ямар хөвгт гарах нь гээл уйлахын доотлоо жоох ингээл газаас нь таашаа ингээд нарийнхан яачвал зэрэгтэй өгтөрлөө. Гуйн бут зүгээр зүлхээс нь мохордоо юм шиг охин төрхнээ. Яг тэрийг бэр байхыг зэнтэл үзэж харж илээ. За тэгт чинь л одоо энэ шагааны дүрс байна. Тэрний аль хэрэг тод байна. За энэ шагааны мэрэг гэл байна. За энэ бүхнийг өгүүлээд үйл дуусахгүй. Далаар мэрэглэх, далаар шинжих нь зөвхөн монголчуудын өвөг дээдсээс ихтэй баримтлолоо. Хүннэн хүрний үеэс ихтэй гэж үзэх нь ч бий. Монголчууд ч далаар мэрэглэх, шинжих энэ аргадаан бусад ямар ч судар ном мэрэг төлгөөс илүүтэй итгэдэг байжээ. Эртнээс нааш далны ясны таамаг мэрэг нь тэдний амьдралаар батлагдж байсан учраас монголчууд далны төлөвөнд хатуу итгэж байсныг 13 дугаар зууны үеийн хаадууд төрийн хэрэг явдлын цаашдын сайн мөг далны ясаар төлөвдөн үзэж байж ажил үйлсээ гүйцэтгэдэг тухай гадаад дотоодын олон мэрэгдийн номонд өгүүлснээс тодхон харагддаг. Францын элчин лам Рубрук дорнод этгээдэд зорчсон минь номондоо биднийг орж явхад хар нүүрс болтол шатсан хоньны далны яс барьж нэгэн зарц ордноос харав. Энэ ямар учиртай юм бол гэж би ихэд гайхаж билээ. Хожим нь энэ тухай асууж лавлбал хаан энэ ясаар урдчлан үзэхгүйгээр ертөнцид нэгэн үйлдэл үл хийх ажээ хэмээн тэмдэглэсэн бий. Далын мэрэг бол одоо нүүдэлчин монголчуудын одоо энэ олон жилжсэн тэр далын мэрэг гэдэг нь өөрөөр хэлбэл судар номлол гэсэн үг л дээ. Нүүдэлчин монголчууд ердөөсөн далаараа мэргэлдэг, далаараа үздэг одоо ирээдүйн өнгөрсөн одоо 300 нөө маргаашийн явдлыг далаараа мэргэлдэг. Төвдөд бол Монголыг далны ороо, далны зүүн бэлгийн ороо гэдэг байсан гэж шүү. Энэ бол боо шашнаас өмнө бөөгийн үед одоо тэгж хэлдэг. Тэгэл монголчуудын далны мэргийг бол хятад уншиж чадахгүй төвдүүд мэдэхгүй. Далаар шинжиж мэргэлэх нь ямар учраас монголчуудын итгэлийг даасан мэрэг болон хувирав гэдэг нь сонирхолтой. Үнэн дээр малын дал тэр дундаа хоньны дал нь тухайн нутаг орны байдал, цаг агаар, эзэн хүн, айлынхаа гений санг хадгалан түүний тухай мэдээллүүдийг өөртөө агуулсан мэдээллийг тээгч толино болдог байна. Тухайн айлын хоньны далаар нь шинжин
Тухайн айлын гэр бүлийн гишүүдийн зан араншин болоод ирээдүйн амьдрал, малын шинж байдал гээд дэлгэрэнгүй мэдээллүүдийг авч болно гэсэн үг. 70 дэх учир байна. Тэгээд ингээд цаашаа үүдэх нь ясын уул тэгэл ингээд аваад хайчихгүй. За энэ 70-ны яс бол их хүндтэй. За тэр айлын гэрийн голомтын буян гişиг 70-ндаа явж байна. За энэ гэрийн эзэн ямар байх вэ? За одоо энэ өр хүүхдүүд нь цаашдаа ямар ах вэ? Энэ буян заяан тогтох юм айл юм уу? Тогтохгүй айл юм уу? За олонтой айл юм уу? Үгүй юм уу? Энэ хүний гомдоож явсан хүн юм уу? Баярлуулж явсан хүн үү? Буянтай хүн үү? Аль хэр өглөгч хүн бэ? Аль хэр нарийн хүн бэ? Цаашдаа хувхаарах нь уу? Цаашдаа өргөжчих нь үү? Энэ бүхэн байж байна. Тэгэхээр 70 бол тэр тухайн айлын одоо буян гişиг сайн муугийн жинхэнэ тал нууц агуулсан тийм кодлогдсон их тийм. 70-ны толгой нь одоо их эзний шиждэг. 70-ны энэ их үеэр нь газар нутаг, орон нутаг, уул уус, ургуул амтэн тэр бүгдийн шинжин. Тэгээд толгойгоор нь бол 70-ын одоо эзнийг шиждэг. Ирэмг захан 50 бол эзэн баян чинэлэг одоо их төвшин сайн хүн байна гэж өөрөөр. Энэ толгойн одоо өргөн, энэ нөлөө өргөн тийм ээ. Ирэмг захан одоо 50 ингээд арай 50 биш биш хонхор байна. Энэ сайхан 50 энэ бол одоо эзэн баян чинэлгээ гэсэн үг энэ толгойн юм. 70-ны толгой юм тавчуу хонхор байвал одоо тэр энэ хүн бол одоо зүгээр тийм нэг жоохон дунд зэргийн баян хөрөнгөтэй хүн юм да. Ажил ихтэй, зав муутай хүн байд юм байна. Тэгээд 70-ны хүзүү ингээд энэ хүзүү нарийсаад энэ нарийсаад ингээд энэ нарийсаад энэ өндөрсөд ингээд ирэх юм бол одоо хавчиг гондгоо зуудаад ирэх юм бол эзэн ховдог, заваан одоо их нэгэн гүмхий хүмүүтэй хүн байна гэж энийг шинждэг монголчууд. 70-аар надаа хаанаас та авчив хэний 70-ыг ингэж шинждэг. За тэгээд 70-ны хүзүү нингэн хатуу байх юм бол одоо энэ 70-ны хүзүү нингэн бай. Тийм жоох хатуу хаах юм бол энэ одоо цусарч бялдууч одоо тийм их сайн хүн биш байна гэсэн шинжээр ингэж 70 тэр айлын тэр одны тэр эзний тийм хүн байна гэж шинждэг. Тийм ч учраас монголчууд мүлдсэн молынхаа далыг хөсөр хайдаггүй, харин ч ямбайлан хадгалж бусад хүмүүст үзүүлдэггүй уламжлал өнөө хүртэл байна. Одоо манай аав юм ярьжсэн бас нэг түүх юм одоо энэ аман яриа байдаг. Энэ бол яадаг вэ гэсэн тэр манайх бол далч дамби удам гэж би түрүүн ярьжсэн. Тэгээд далч дамгоогоос одоо тэр далч дам гэдэг хүнээс хүмүүс айгаад зарим хүмүүс одоо ирэхээс өмнө одоо гадаа далаа сэтгэлж ингэж хайдаг байсан. Энэ яадаг байсан гэхээр далаа зөвхөн шатаагаад би тэр хүн маань өөрөө тэр айлд орж ирээд далын нархан бол далын үзэж байгаад одоо ингээд тэр айлын бүх шинж үйл төрхийг хилдэг. Тэгээ тэрнээс одоо хилүүлэхэд бол далаа одоо шугал сэтгэлж хай гэдэг ийм яриа бас амнаж бид бүхэнд бас ирсэн байгаамаа. За тэгээд энэ 70-ны толгойнуудыг бол бас хамаагүй хайдаггүй. Бүр зарим майлууд бүр эхлэгдсэн тэр байхыг Баруун аймгийн нутгаар явж байхдаа биедсэн. Ханыхаа толгойд ингээд 70-ны толгой эхлэгдсэн байна л. Гэсэн юм. За тэр адууны 70-нуудыг бол баян ил гэж явж байсан чи бүр хасгууд бүр улаан гуссан мундаг. Адууны 70 ингээд хадны нарийнхан завсраар ингээд шигээд ингээд завсарт нь ингээд хийгээд агцсан байна. Тэр нь ямар очиртэй юм бэ? Хэрэг мэрээ ингээд тэнд үйлдсэн тэр адууны толгойных нь. Францын эрдэмтэн Андре Барбаулт монголчууд олон зууны өмнө 70-ны ясаар мэргэлж түүний 10,000 орчим зураасыг төвөггүй уншдаг байжээ гэж уулаг алдан биширсэн нь нүүдэлчдийн амьдралд ямар томоохон байр эзэлж байсныг харуулна. Даал бол олон янзын шинжтэй л дээ. Жишээл одоо энэ бараа автор өнгөтэй байна. Жохон бараа автор энэгээр. Энэ бол хар толгойтой бөхс рүүгээ жохон хар бутар толгой нь харын иймэрхүү юутай хонь байна. Энэ дээд талаа жоохон нуруугаар нь жоохон алга гэдсээр ингээд шинждэг. Хоёрт нь бол одоо тэр дунд цагаан өнгөтэй дал байдаг. Өөр ингээд сайхан цаа шиг цагаан өнгөтэй дал байдаг. Тэр бол шаардлагатай нуруу нь одоо бороотор жоохон тачир үстэй, янгирийн үсгүү тиймтэй ширүү үстэй тийм хонь байдаг. Тийм цагаан дал бол. Тэгвэл тийм улаан автар судалтай нэг тиймэрхүү нэг дал байд юм аа. Тэр бол одоо нэг тэр өтгөн үстэй тэр том гэдэстэй ирвэс маягтай тиймэрхүү мал нэг тиймэрхүү байдаг. Тэр бол одоо шил дорж ихч байдаг, бүрийн ихч байдаг юм уу, очрыхч байдаг юм уу тэр малын бөөн шинж тэмдэг мэднэ. Тэр айлын тэр хонь бол яг тэр айлынхаа шинжээр л байна. Тэр эзнийхаа шинжээр, тэр хүнийхаа шинжээр бүх юм шинжээтэй байдаг. За тэгэхээр энэ бас нэг цэнхэр туяатай
нэг бичгийн цааш нэг юутай байд. Тэр бол одоо сэрийг ширүүн үстэй тийм нэг жоохон тийм нэг одоо толгой нь одоо хөх толгойтой гэдэг юм хөхөөний гэдэг юм тиймэрхүү хойно байсан. Үгэлдээ тэгээ ийм 5 янзаар шинжит юм байгаамаа. Монголчууд далаар мэрэглектэй тэнгэрийн, лусын, харанхуйн орон, дайсны орон, эрэлгийн орон гэсэн 5 оронд далаа хуваадаг бөгөөд шатах байдал, түүнд гарсан хагарал нь хаашаа чиглэсэн байна гэдгээр үзэж хулгай зилгий, өвчин зовлон, ол зашиг, аян зам амьдрал ахуйгаан мэрэгжүүлдэг байжээ. Түүнчлэн өөрийн, дээдсийн, түшмэдийн, туслахуудын, төрөл төрөсдийн гэсэн 5 төрлийн гал суудал байна. Энэ талыг бол халуун тал гэдэг. Энэ талыг хүүтэн тал гэдэг. Энэ талыг тэнгэрийн тал гэдэг. Энийг газрын тал гэдэг. Энэ дөрвөн зүгэн зогстой. Тэгээ энийг бол туслуулаа нөгөө 6 хоноор гэсэн. Энэ тал төмөр юм. Энэ тал хүүтэн тал мод. Энэ тал арга билэг одоо бас ус. Энэ тал гал. Тэгээд гол талаасаа орж юу, уулан талаасаа хулгайч ууж юу, хойноосоо ирж юу, юу гэж хотоос юу гэж хэлсэн. Миний чи яг 6 ном шиг ингэ хараад ингэ хэлээд одоо энэ манай Монгол 6 биш үү? Тэр Монгол 6 арга бол одоо яг энэ дээр суурилсан байт юм дээрээс. Энийг сайн хэлээд ярьж чадаа бол одоо тэр ямар ч юмыг тайлбарлаж чадна л да. Далны мэргийн тулд цагаан зам, хар зам гэж байна гэж байна. Хар зам, цагаан замын судлаар нь зээл ингээл энэ дээр одоо бүр ихснээ гайхамштай. Далыг одоо ингээл сайхан зураал. Бүх юм зурагтай холбоотой. Бүх юм зурагтай. Зураггүй юм гэж байхгүй. Хүний төөрөг заяач зурагтай. Далны одоо энэ хуудснууд, за далны энэ талбай энтрээр чинь явж байсан зураас нь яаж явж байна? Шулуу явж байна уу? Шулуу явж байснаа буцаад ирж байна уу? Үгүй юм бол одоо ингээл тал ташаа салбарлаж хагарч байна уу? Зарим зөрсөн байна уу? Их сонин байт юм бэл. Далаар мэрэглэх эртний ном судар цөөхөн байдаг бөгөөд зөвхөн жирийн монголчуудын мэрэглэх арга байсан төдийгүй эрдэм номтой лам нарын гарын авлага болсон харагддаг. Далны одоо мэрэгний тухай ерөөс хүмүүс ам дамжаал ингэж ярьдаг. Нууцаар ингэж ярьдаг. Боловч далны хоньны ясны далыг галдоор шатааж юу. Энэ мэт үзсэн үү гэдэг одоо ингэ сайхан судрыг бас ингэ бичээд үлдээсэн байх юм. 10 үргүй ясны нэг л хуудас байна. Энэ бол хавраханд орсгол юм. Би бол ерөөсөө ингэж далны ясны тухай, мэргийн тухай ийм бичсэн бол нэх үзээгүй. Яг хөө зүгээр кирилл дээр буулсан тэр тийм юу бол байна. За тэгин ингэн тийм юм сайн тэнгэр тийм, газар тийм, асруу тэнгэр, хүмүүн тийм, дайсны зүгтүүл ийм гэд ингээд сонь байна. Өвчин тул тийм гэд бичсэн байна. Тэгтэл ерөөсөө энэ бичиг бол жинхэнэ монгол бичгээр ингэж бичсэн бол хаврхан байдаг шүү. Харин энэ төв бичгтээ одоо ингэ сайхан лам нарын зурж бас энд төв дээр нь сайхан бичиж тэмдэглэж үлдээсэн одоо энэ далны зураг нь их хавар ийм сайхан байна. Тэгэхээр бол ийм бас зурагтай тийм ном өөр Монголд гарсан байсан л да. Энэ бол одоо бас хавар дорсгол. Далаар мэрэглэх тухай товчхон өгүүлэхэд хоньны баруун хааны далыг чанаж махнаас нь салгаж ясын бариад мэрэглэх зүйлээ шившин галж шатаана. Далыг шатаахад дараах журмыг баримтлана. 2-3-аас илүү хүн байх ёсгүй. Олон хүн байхад шатааж болдоггүй. Далыг ширүүн биш ч бас хэтэрхий зөөлөн биш гал дээр шатаах бөгөөд шатааж байх үед чимээгүй байвал зохино. Мөн анхаарлаа төвлөрүүлж мэргэлж байгаа зүйлээ бодон төв суух хэрэгтэй. Далыг галж шатааж байгаа үед час гэсэн авиа гарвал хэрүүл маргаан болох хүн муу самж байж мэднэ. Харин далны яс тас хэмээн дуурч байвал гэр орон эд тогшилд бохир байгааг илтгэнэ. Далны хамар хугарч унвал бие лагшин муудагч төд удалгүй илааршин. Далны яс гал дотор матиж махивал гал голомтоос болсон хэрэг бөгөөд галд өргөл өргөх хэрэгтэй. Далны яс тууш шулуун цуурч чадсан бол хийх ажил саадгүй. Хэрвээ хөндлөн цуурсан юм уу эсвэл өмөрч унсан байвал тэр зорьсон ажлаа гүү хийх гэх мэт. Хоньны далыг одоо тэг гал шатаагаад гал гэдэг чинь өөрөө бурхан. Гал бурхан. Гал эзэнтэй. Дал өөрөө буян гişиг агуулсан. Тэгээ энэ хоёрыг нийлүүлээд яхад далныхан тэр тос нь галдаа өргөж байгаа гал тагчгаатай адилхан. Тэгээд далных нь тос нь удаад галдаа шингээ сайхан галын бурхан байсаал. Тэгээд далын чинь бүрхээл гал шатж байгаа тэр нэхэл гоё харагдав. Энэ бол аргалын галдаа л да.
Тэрс одоо нүүрсний галдаар хийчихэл тэ муухай нөртөлөл. Одоо бас янз янз ийм галдаа хийдэг болсон. Энэ цаг үед бол эвгүй хөдөөнийхэн бол сайхнараа байгаа. Далааштай гал мэрэглээл, далаан сайхан мөлжөөл. Одоо жишээ нь тэр далаа чанлаа штэ сайхан мөлжөө тавьчих штэ. Тэгээд одоо хадгалах хэрэгтэй байхгүй. Цэвэрхэн дээр газар сайхан хоншдондээ ч юм ингээ сайхан хадгалаад. Тэгээд тэр далны сайхан тосмос нь ингээ бүр сайхан хайрлаад ямар нэгэн одоо өсөө найрлаад ирэхээр галдаа хийгээ тэгээд үздэг ийм боломжлоод бол бид бүхний донд бол байгаа. Тэгэхээр далаар мэрэгжлүүлэхийн тулд одоо бас сайхан тэр далыгаа бас хадгалаад тэр тос юу гэдгийг тэр бүгд нь ингээ сайхан хайрлаад сайхан нөгөө далны мэрэглэх сайхан болоод ирэхэд бол яхаа авчираад ингээд мэрэглэж үзэж болох юм талтай байгаа. Цайруу дуу цагаан шаргал тийм зарим газар цагаан таа, зарим газар харлаа, зарим газар сааралтаа явсан тийм байдаг. Дал анх шатж байгааг ингээд харахаараа захаасан ганц нэг хальс мэс нь хомрилдаа шатж яснаа ингээл гол дундаас харлаа юм тэгэл тосон дундаа хаваал тэгэл тосчих далчих тостой яс юм л да. Тэгээд хамгийн одоо шимшүүс одоо толгуур эртнүүдийн нэг юм да. Дал дөрөв өндөр гэдэг чинь тийм ээ. Тэгэл үе мөчсний эрх тийм. Монголчуудын дунд далны ясны шүтлэг, бишрэл, зан үйл, мэрэг төлөвтэй холбогдсон үлгэр домог, өргөн дэлгэр байдгаас үзэхэд түүнийг эртнээс нааш сонирхон судалж таньж мэдсэн хэрэг үйзээ. Нэг агуу атныг авах гээд хүмүүс ч одоо ингээд авч чаддгүй, таньдгүй ягаад гэхээр тэр чинь ив жилхэн одоо хувцастай ив жилхэн 300 ч гэдэг үлээ дээ. Даалч гэдэг үл яг ийм бүсгүйчүүдийг зөксөөгөөд ингээд таньдгүй. Нэг хүн очиод яах вэ гэхээр тэрийг мэддэг энийг эмгэнээр очиж л дээ. Тэгээ эмгэн энийг хилчих юм бол тэр шар зурхаа бичиг одоо намайг илчлээд тэр хаанд очихноо. Тийм учраас би энийг хилж болохгүй гэхлээр нь тэр эмгэнийг бол яасан бэ гэхээр газар ухаж агаад суулгаад дээр нь гал түлээд тогоон дотор хус хийгээд тэгээд нарийнхан төмөр одоо шууд ингэж хийгээд тэгээд нөгөө талаас нь сонсгоод нөгөө талд нь өөрөө сонссон гэж хэлдэг. Тэр нь бол юу гэхээр тэр атныг авахын тулд тэр бүсгүйчүүд бүгдийг инээлгэх ёстой. Инээлгэн гутал одоо тэр атан бол аманд алтан шүттэй. Тийм гүнж байгаа. Алтан гүнж гэж. Тэгээд тэрийг таньж болно гэж тэгж таньна гэж хэлсэн. Тэгэхээр нөгөө хүн бол очиод тэр бүсгүйчүүдийг инээлгээд тэгээд тэр таниад тэр нь тэмдэг хийсэн. Тэгээд хаанд бараалгаад за одоо танаа атныг авъя гэдэг хэлсэн. Тэгээд нөгөө тэмдгийнхаа дагуу таньж аваад явсан хаан бол тэр шар зурхаагаараа үтсэн. Тэгээд тэр шар зурхаа үтсэн чинь яасан бэ гэхээр одоо шороон бөхсдөө усан биетэй ч гэдэг юм. Тэгээд төмөр хүзүүтэй ийм юм хэлсэн байна. Таны натныг хэлсэн байна гэж хэлсэн байдаг. Тэгээ энэ одоо бүр мэдхээ байж гээд нөгөө шатаас нь шар өчгээд тэгэхээр тэр шар өчгний бол хон долоосон гэж үздэг. Тэгээ тэр хон нь бол одоо хоньны далаар мэрэглэх нь бол бас их мэрэгэн босон гэж бас нэг тийм түүх. Би их олон далны талаар их олон түүх байдаг л да. Тэрний нэг түүх нь бол ийм түүх гэдэг. Өөрөд нэг хүн аянд яваад үдэлж буухад хэдэн хулгайч түүнийг гитэн хэвдэжээ. Энэ үед аян чин болгосон далны мах гаргаж далны махыг даяаран гэдгиймгээд дөрвөн зөвхт хэсэглэн өргөжээ. Тэгсэн чинь хулгайч нар маныг олоод үзчихчээ гэд год дутааж ингээд далны махыг байсан бүхэн хуваалцаж иддэг болсон гэдэг. Аав нагцынхаа дэргэд хизээч далыг барьдаг бай. Далыг хөсөр хаяхаас цээрлэх эсвэл сэтлэх ёс. Чон нохоонд бариулах үе хэмээн номхон моринд зүүдэг домгийг тоочоод байвал болоо. Далдыг одоо 70 хүн тарааж өгнө гэдэг шиг бүтэхийг хэлж шүү дээ. Бусдад боломж олгож бусдыг бас сэтгэл бас энэ бүхэн бас очиртай хандахыг л хэлж байгаа юм. Тэгээд тэр гэрт байгаа хүмүүст далны арын одоо хуцсыг бол бүгдийг тарааж өгдөг гэж байна. Яг өөр талын өөрөө гэрийн эзэн эднэлт зааглана. Хүннүгээс ч өмнө ихтэй байж болох далны мэрэг өнөөдөр монголчуудын сууршмал соёл иргэншилтэд шилжиж байгаатай холбоотойгоор мартагдах шахжээ. Учир нь орон байранд суух болсон иргэдийн хувьд далайн шатаах боломжгүй болсонтой ч холбоотой. Дал нь
Өнөөдөр зарим нэг чадварлаг уран бүтээлчдийн гараар олонний сонирхлыг татах болжээ. Сүүлийн үед манай зураачид, орчууд бас настай улсууд бас хийж чимэг бас энэ дээр нь сийлээд зураад ингээд жуулчид зардаг бас нэг биш бас мөнгөлөөд бөгжлөөд гуйл зэсээр хийгээд бас ингээд бэлэг дурслын том төрөл болгочих байгаа нь сайшаалтай. Тухайд одоо 93 4 онд чи интернет гэж байсангүй шүү дээ. Юу ч гар утас гэж байхгүй байсан шүү дээ. Тэгэл яг анх чинь Тэмээ Тэнгэрийн амт ингээд үзэсгэлэнд оролцох үүднээс Тэмээний талаар бүтээл хийгсэн. Уралдаан зарласан. Тэнд яг би сэлбэрч өөнийхөө хувьд чулуу ч юм уу мод ч юм уу юм алим зүйлээр төмөрөөр ч юм уу сэлбэр хийгээд хийж оролцож болно. Уран бүтээлч өнгөдөөс өөр өнгө төрхтэй өөр байх хэрэгтэй гэж боддог. Тэр утгаараа би Тэмээний одоо далны яс Тэмээ том өхрийн дал болцсон юм. Тэрэн дээрээ би одоо Тэмээн жингийн цуваа хийгээд тэгээ сийлээд бүх одоо Тэмээний 300 гаруй тамханаас нэг 40 50 тамга 100 тамга сийлсэн юм аа. Тэгээд энэ бүтээл маань 94 онд одоо 2 дугаар байранд орж Тэмээний музей гэдэг одоо анх тавигдчихсэн. Уран бүтээлч далны ясан дээр сийлэх нь монголчуудын томоохон брэнд болон хөгжих боломжтой гэж үзэж байгаа бөгөөд учир нь дал бол уран хэмжээс хэлбэртэй учраас ухаандан харсан, буусан бүхий л уран бүтээлийг бүтээх боломжтой гэнэ. Энэ далны ясанд бол өөрөө тийм их сонин одоо шийдэл, хүний мэдийг, хүний анхаарлыг, сэтгэлийг оруулсан тийм санаа өгсөн тийм нус төслөл одоо тийм төрхүүд харагдаж байгаа учраас л одоо тэр зураач манай сэлбэрчид ингэж далаар төсөл хийгээд шүү дээ. Чин далчин өөрөө 3D юм шүү дээ. Наашаа ингээд хавтгаа, наашаа ингээд боссон ингээд 3D тий. Одоо 3D гэж ярьдаг орон зайтай. Тэг том талбайтай. Одоо энэ амтны ясан дотроос хамгийн том талбайтай далны яс байгаа шүү дээ. Дээрээс нэмээд энэ өвгдөөс юм бол уламжил байна. Тэгэхээр эн чинь Монгол өнгө төрх, Монгол амьсгал, Монгол сэтгэлгээ шингээж хийхэд энэ бүтээлүүд маань хайтайхан сайхан болдог. Энэ далны яс одоо археологийн дурслаас маш их гарч байна. Энэ далны чинь одоо энэ ясны одоо энэ сэртэн энэ толгой молгой энэ талбай энтрийг бүр ингэж ваарны одоо хүзүү ихийг оруулсан тийм хөдөлгөөнийг оруулсан тийм багцнууд байна. Ваар энэ шавар маврыг ингээл энэ далныхаа энэ хэлбэрээр ингэж хийдэг. Тийм багж хүртэл хийсэн археологийн дурслаас олдсон байх шүү. Энэ одоо ингээ бүр их мундаг омголон тий. Тэгээд дэлэн ингээд хийсэн. За тэгээд ингээд имэйл хазаартай ингээ мөнгөө хийсэн байгаа. За ингээд их гоё Тэмээний далч өөр ийм гоё их гоё материал. Энд ямар нэгэн лагтаж өрсөн юм бол байхгүй шүү дээ. Энэ ерөөсөө л өнгөлж байгаа. Өнгөл технологийн бас юм байна. Алтан унаг төрж байна гэсэн юм бүтээл байгаа. Тэгээ яг ингээд өөрөө ингээд үхрийн дал байгаа. Тэгээд яг ингээд ерөөсөө энэ далны хүзүү, тогоо эдний тогоог нь ашиглал далны тогоо гэж ярьдаг шүү дээ. Доотлын үг нь далны тогоог нь ашиглал туурайг нь хийгээд яг унаг ингэж төрдөг шүү дээ ихээс. За тэгээ энэ нь болохоор ингээ унагаа ингээ алтан унаг тарж ингээд эргээд харж байгаа байдлаа. Бас Монгол зургийн маягтай. Тэгээ ер нь бол далны урлаг маань нэгдүгээр силбер, хоёрдугаар орчин үеийн контемпорари буюу тавьж байрлуулах урлаг болгоод. Одоо би анх нэг далаар ингээ силдэг байсан. Одоо 60 70 ширхэг далыг нийлүүлж одоо ингэж бүтээл хийж байгаа. Адууны дал байгаа. Энэ жил яг морь жилгээд өгөхөөр адуунаа хийсэн гээд 4 давхар ингээд морь хийсэн байгаа. Энэ яг эртний одоо хөрлийн олдруудад давхар дээрээ догссон тийм морьдуудад олдож ирсэн л та. Яг орчин цагт бол энэ цагтууд яг би ингээд нэг 4 давхар болгоод ингээд хийчихье гэж. Энэ яг зүгээр зохиомжны хувьд бол ийм ритмтэй. За яг зүгээр утгаснаа гэж ярих юм бол эцэг их одоо гэр бүл гэсэн утгатай юм байгаа юм. Нөхөр гихнэр үр хүүхдүүд ингээд за аав дээр бол хамгийн их ачаа нь байдаг. Энэ зан үйл энэ өнөөдөр бид нэр зөвхөн далны тухай ярьж байгаа боловч түмэн олон онцгой мэт одоо ноцод манай ард түмний
эд хэрэглэл, бурхан шивтэй, зан уул, мал сүрэг, хэл яриа, бичих үсэг, оюун санаа, энэ хувцс эд хэрэглэл, ур ухаан гайхалтай шингэсэн байна. Энэ бүхнийг л бид нэр өвлөж цааш нь явах гэдэг. Тэгээ өв гэхээр л ганцхан бурхан дахил биш ээ. Өв гэхээр л ганцхан бурхан биш ээ, хатан дэрх зураг биш ээ. Өв гэдэг бол энэ олон зуун жил, мянган жилээр энэ өвлөж ирсэн, дахиж ирсэн. Тэр өвгөд буурлууд, тэр амь насаараа, тэр сэтгэл зүрхээр тэр улсаа төшиж ингэ дээдлж ирсэн. Тэр их буйныг хураасан. Бүхэн л бүгд л өв тусгалд орно шүү. Манай монголчууд бол муу юм хадгалж ирээгүй. Дандаа сайн сайхныг, дандаа гайхалтай түүхийг. Дэлхийн нийтийн даяаршил, техник технологийн дэвшилтэд хөл нийлүүлэн алхах нь зөвөн хэрэг боловч олон мянганы туршид өөрсдийн итгэж соёл болгосон далаар мэргэлэх, түүгээр шинжих зэрэг уламжилт соёлоо хадгалан цааш хөгжүүлэн үлдээх нь маш чухал юм. Ингэж байж л Монгол гэсэн дархлаагаан хадгалан үлдэх нь амжиггүй үзье.